Сайн уу? Нөө нэг таны найз залуугаас чинь танд ингээд энэ бэлэг явуулсан байна. Тэгээд үгүй тий. Би чамааг юу гэжтэй. Чи надад найз зал. Найз зал. Тийм үү? Оо яа нөө уучлаарай хүн амарчих. За за уучлаа. Байн байн байн. Сайн уу? Та надаа энийг уншаад өгч төгөх үү? Хадгалагдах. Орой хамт хоол идэе. Тэг л да. Орой хоол хамт бийдэггүй. Хуй. Баярлалаа. Тгий гэтэлчих. Тгий. Замнаа. Тац тогс юм байна. 50,000. 50,000. Хамбанк. Хамбанк. Чи миний дансаа би танд бичиж өгөх үү? Нийлээ 50,000 шүү. За. За за тогс юм байна, тогс юм. За баярлалаа, баяртай. За, за сайн байна уу? Сайн байна уу? Сайн байна уу? Сайн байна уу? Яг энэгээр мим хийгээсэ гэж би үсэж байна. Йоо, яах гэсэн юм бэ? Яах гэсэн юм бэ? Бидээ оруулаарай. Одоо яг коммент хэсэг дээр яг энэ дүрсийг ашиглаад хамгийн сайн мим хийсэн хүнд бэлэгтэй байгаа шүү. Ямар муухай юм. Бити. Сонгох хэстэ мө. Яа тэрэм. Зүгээр бэлэг. Зүгээр юм уу? Тийм, бэт гэж штэ тийм юм уу? Баярлалаа. Танай краш гэж нэр хүнд хайртай байх. Байхгүй. Зүгээр хайр харж явдаг. Байхгүй. Итгэл хайртай байхгүй. За түлний шоколад гэдэг юм ялчих. За тийм. Байхгүй гэвэл чи зөв байх юм уу? Байх. Йоо энэ Монголд ингээ инфляци ингээд ийм болцсон байгаа байхгүй хүмүүс. Шидэж шууд ингээд үгүй хүслээ сандаа руу явуулж болно гэдэг мэдэх үү? Мэд нь юу пойнтер? Тийм үү. За яа. Хүсэл 3 үсэх боломжтой байсан байгаа. Би өөртөө хүссэн байхгүй. Та үссэн юм уу? Тий. Samsung-ийн зоргт хүссэн. Өөр юу үслээ? PS5 үссэн. Тэгвэл view point-о яаж цуглуулах юм бэ тхүү? View point-о мэдгэвч тоо 8 орол юм ах. Тийм ээ. Ингэх байгаа шүү. Энэ monos 8 unit-ээс ингээд худалдаа авалт хийгээд та view point-ийн app-аар юм уу эсвэл view point-ийн картаар худалдаа авалт хийхэд тамир шууд оноо нороод тэгээд та дахиад PS хүсч болно. Энэ QR-ыг уншуулах уу? Энэ танд урамшуул гарч ирэх байхгүй юу? Тийм ихтэй боллоо гинэ. Миний цагт. За, тэгсэн одоо хоёул хамт явах юм уу? Хүсчих юм уу? Air condition, camera, copy шинж. Аа, хүсч төр copy шинж. За, тийм. Мантиг юм гэдэг байхгүй юу? Тэрхэн coffee чанагчаар огтуудыг өөртөө татах вэ гинэ? За, за, за баярлалаа. За. Найд зал одоо юм. Нөхөртэй. Нөхөртэй. Аа. Нөхөртөө юу авч өгч байгаа юм? Шинжлэлээр. Гоо сайхны бүтээгдэхүүн авч өгөн дөө. Эмхтэй үнэ юу? Эрэхтэй үнэ. Аа. Зүгээр би яг зүгээр өөрөө тэгээд хэлчих юм болоо гэж. Та юу пойнттой юм? Бага. Им сантад хүслийн захиагаа явуулж болохоо мэдхүү. Мэдхгүй. Юу point аппликейшнийг ашиглаад та хүслийн захиа сантаар руу явуулж болох байхгүй юу? Энэ жил би ингээм амар сайн хүн байсан гэдэг ч юм уу те. Тэгвэл тэгэхээр тэнд ингээ random word та ингээ шалгараад тэгээ тэр юм авах боломжтой. Гоо сайхны бүтээгдэхүүнээ те нөхөртөө эсвэл нөхөртөө сайхан PlayStation те. Аха. Тэгээ нөхөртөө эсвэл за за тий өөртөө телевиз мэлээ зэгч болно. За тийм гоош баярлалаа. За баярлалаа. За тэгээд олон юм яриа яваад юу болов та? Аа, юу болов гэж шатаа. За сайн байна уу? Харалтараа байна. За энэ үнийг л хэлээ. Аа, Батра гэдэг сайн байна уу? Сайн байна уу? За ингэж таньд бичлэг. Хоёлаа найзууд сэжиг бүхий санагдаад таа. Зүг зүгээр бэлэг авч хэвчээ шүү дээ. За тэгээд одоо шинэ жил болж байгаа. Батра бүгдээрээ шинэ жилээрээ Хайрын дуу сонсороо. Чиний чи.
Ямар олон VPN вэ? Ийм нөгөө нэг утсан дээр амар олон VPN-тэй хүмүүс идэг ер нь л ойлгодгоо. Кино судлаачд л байгаад байгаа шиг байна тий. Нөгөө нэг би нэг асууж гоо. За. Энэ өнөөдөр чи завтай юу? Одоо 3:30-аас ажиллана. Гэтэ орой завтай юм шүү дээ. 10:00. 10:00 тарах юм шүү дээ. Тэгэхээр орой завтай гэсэн үг шүү дээ. Орой завтай юм чинь U-point-ийг рекламадд хилээд өгөөч. Та U-point дээр юу? U-point байгаа. Та одоо нами юм уу? Монос Unitel-с одоо ингээд та U-point-ийнхээ картер юм уу? Апер бодлоо авалт ингээд танд оноо нэмэгдэн. Ингээд болохоор тэнд дотроос нь болохоор та сантаар ингээд өөрийнхөө хүсэж байгаа юм бичиж явуулна. За. Тийм тэгээд бэлгэн ирэх магадлалтай. Та хэрвээ нөгөө нэг энэ жил сайн хүүхэд байсан бол тийм үү? Тийм. За тэгээд манай өнөөдрийн хамтран ажиллагч U-point байла. Хүслээ захиагаа сантаро явуулаа. Тэгээд хүслээ биелүүлээрэ. Хотго хагур өгтэй. Тийм. Ямар хотго? Хүн рүү цаахаар л. Яан дэнд шүү дээ. Тийм үү? За за. Бичлэгээ түр унтраачих. Ловон арилгагч мань хэвтэрсэн.